Цасны, барс, цагаан, даяанч. Энэ бол Монголын өвөл. Өвөл Цельсийн 3-аас 40 хэм хүртэл хүйтэрдэг. Ийм үед машин жолоодно гэдэг тийм ч амархан зүйл биш шүү. Өвлийн дунд сард бидний замд гинтийн олон хүнд бэрх зүйл тулгарч байлаа. Бид энэ алслагдсан бөглүү бойд газрын гүн түрх төлөвлөгөөтэй байсан. Энэ бол дэлхий дээрх хамгийн нууцлаг амьтдын нэг цасны барс буюу эрвсийн өлгийн нутаг юм а. Нэгдүгээр хэсэг домгийг тодруулах үе. Энэхүү өргөн уудам уул нурууд Хятад, Орос болон Казахстан улсыг хооронд нь холбодог. Алтай нуруу нь Монгол улсын баруун хойноос зүүн урагш сунаан оршдог. Эрвс бол далайн төвшнөөс дээш дунджаараа 3500 м өргөгдөн орших энэ мөнх цас улсын эзнэн л гэсэн үг. Өргөн уудам алтай нуруунд зэрлэг боловч сүрлэг сайхан амьтад амьдардаг. Цасан дээр мөр гарган цувран гүйлдэх янгрийн сүрэг энд эрдэнэс нутагшжээ. Хэрвээ та сайтар харвал энд ховор олон амьтны төрөл зүйл нутгалдгийг олж мэднэ. Алтай нуруу нь ховордож устж үгүй болж буй олон ан амьтны хувьд нэн чухал бүс нутаг юм. Эдгээр хадан дээрх сүг зургийг хараад хэн хүнгүй шулуун зэвсгийн үеийн хүмүүсийн амьдрал ахуйг төсөөлөх болно. Сүг зурагнаас одоо хүртэл энэ нутагт байдаг үнэг, чон, янгир зэрэг өөр олон амьтныг харж болох юм. Хадан дээр дүрслэгдэн үлдсэн ангөрөө хийх зан үйл өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байгаа. Далайн төвшнөөс 3000 метрийн өндөрт амьдардаг нэгэн нүүдэлчний гэр бүлтэй танилцсан уу? Шөнө гэрт хонсон ишигнүүд өглөө нь гарч эхийнхээ хөхийг хөхдөг. Өвлийн эд хүйтэн үе өнгөрсөн ч гэсэн гадаа Цельсийн 2-оос 30 хэм хүртэл хүйтэрч байгаа. Өнгөрсөн өвөл энэ нутагт цас их унсан гэж байна. Үйтнийг үл ажиран цасаар наадах хүүхдүүд жаргалтай байх нь аргагүй билээ. Сарлаг бол хамгийн өндөрлөг газар өвлийн хүйтнийг тэсэн гардаг сүрлэг сайхан амьтан. Гэхдээ бараг 6 сар үргэлжлэх өвлийг давж гарна гэдэг урт удаан бөгөөд амаргүй даваа юм. Нүүдэлчдийн өдөр тутмын амьдрал өвөл зунгүй нэгэн хэвээр л үргэлжилнэ. Том баг гэлтгүй бүгд л мал сүргэн хариулж эргэж тойрдог. Өвлийн тачгансан хүйтэнд ч нүүдэлчд өглөө мал сүргэн бэлчээж үдшин хариулж ирэх нь амьдралын жам юм а. Энэ өвөлч ялгаагүй санаа зовох зүйл их бий.
Эрвис эдний 5 ямааг барьж чад байгаа. Эрвис мал сүргийг хаанч байсан барьдаг. Олон зууны турш зэрлэг байгалийн араатнуудтай тэмцэж ирсэн нь нүүдэлчдэд оногдсон хувь заяа билээ. Энэ ямаа амь тасрах. Бүргэд тэрний хажуухан бууж ирлээ. Сайдраа ажиглавал эрвис дайрчнаас болоод ямаа хөдөлж чадахгүй болсон нь ээлт байна. Ямааг үгсэн эсгийг шалгасан бүргэд сэтгэл гонсрон нисэн одлоо. Бүргэд нь хэрэн, зурм, туулай, чамдаг, хулган зэргийг барьж иддэг. Эдэж тижэл болдохгүй үед улай сэгэрч хоолдог. Хэдэн километрийн тэртегээс хоол хүнсээ олж иддэг шүү. Сүр жавхлантай дүүлнэс хэдгээр махчин шувуу улай сэгний ирэлд гарна. Тэд эрвисний агнсан ямааны сэгээр эдэж тижээлээ хийж байна. Сүргээсээ хоцорсон тэр агшинд ямаа араатны золиос болжээ. Гэхдээ байгальд нэг амьтны үхэл нөгөө амьтны амьдрал болдог жамтай. Нэн ховордсон амьтны төрөл зүйл болсон эрвсийг олон улсад хамгаалтанд авсан. Бид даяанч араатны уул мөрийг олдох эсхийг мэдхээр эрвсийг хамгаалтанд авсан бүсийг чиглэн явцгаалаа. Бидний зол болоход ойрхондоо нэг эрвсийг олж харсан малчинтай бид таарсан юм. Би соксод нэг бол гаргаад ирсэн. Ян миний нэг одоо ч тэр эрвис уулууд гарч яваа да. Бид эрвисийн цасан дээр үлдээсэн мөрийг дагахаар шийдсэн. Гэвч бидний явсан жим тийм ч хялбар байсангүй. Цельсийн 40 хэмийн хахир хүдэнд бие халууцуулахын тулд бид уур савсан чансан гомн эдэцгэлээ. Баригдшгүй эрвсийн өчүүхэн төдий уул мөрийг олж чадаагүй өмнөх аялал маань 6-7 хоног үргэлжилсэн байна. Бид эрвсийн үлдээсэн тод мөрийг олон цаг даглаа. Бид бас байранда хүлээн нэлээд хэдэн өдрийг өнгөрүүлсэндээ гэвч эрвис хааж үзэгдээгүй. Нарийн хотрын автлаас нарийн цагийн чиглэлээр нь дүүсэн нэлээд том эрвис байна. Дөвч. Нарийн цагийн чиглэлээр ирсэн. Мөр дагж яваад нэг өдөр бид эрвис бомба нуухаар шороо угсан газрыг олсон юм. Тэнд ойр хавьд эрвисний бомб байсан шүү. Тэгээд уулын оргилын ойролцоогоос өөр нэг эрвисний мөр оллоо. 13 цент байна урт нь. Өөрөг нь уртаар 10 цент. Энэ шинхэн мөр жижиг байсан болохоор их гинсэн уимтэйгээ уулсаар яваа бол та. Яг энэ манай бүс нутагт одоо энэ 4 жилийн урд нэг хоёр зулцэг байжгаад одоо харамсалтайгаар одоо ингээд бас байгалийн жамаар юм уу хүний сөрөг нөлөөгөр гинт одоо 9 тохиолдол гарсан.
Өнөөс өөр ер нь зулцэг ер нь өөрийн нэг 2 жил харагдаагүй байж байгаа одоо өнөөдөр л одоо нэг анх шин одоо гүвийн одоо өнгөрсөн жилийн төдий мөртөө тааралдаад одоо бид бас энэ өдрөх баяртай байна. Тэгээд энэ гүвмийг одоо хаана яаж амьдарч байгааг одоо бид нар судлах цаашдын одоо судлах шаардлагатай. Одоо энэ мөрийг одоо цаашдаа байнгын одоо хэмжиж хаана яаж байрлаж байгаа хэдүүлээ байна гэдгийг л одоо бид манай багийн хамт олон одоо энийг тогтоож судлах шаардлагатай байна. 2009 онд энэ нутгаас 2 ирвэсний цогц олдсон байна. Тэр хоёрыг малчид агнасан нь хожим тодорхой болсон юм. 2 ой гаруйтай энэ хөөрхөн илтэй амтан төрөөд бие дааж амжилгүй байж угаад амиа алджээ. Одоо байгаа ирвэсний тоо толгой тодорхойгүй хэвээр. Тиймээс олон улсад нэн ховордсон амтны жагсаалтад ирвэсийг оруулсан юм. Ямарч. Гугтайгаад нуглаа гэж хэлээ. Гоо юу? Хоёр цогц олсны дараа ойр орчимд өөр буюм амьдарч буй гэх ямар ч баримт нотлого алга. Олон улсын байгаль хамгаалах холбооноос өнөөдөр 4,000-аас 6,000 ирвэс байгаа гэсэн тооцоо гаргажээ. Ирвэс эзэмшлийнхээ газар нутагт өөр амьтдыг оруулдаггүй, ганцаараа амьдардаг амьтан юм. Бид ганц ч болов ирвэс олж харах хүсэл зоригтой хөтлөгдөн тэдний газар нутгийн гүн төрхийг зорин явна. Тун давчуу хуваарт баригдан урагшил саарл дээшилсээр л. Зам дагуу толгойтой өсөр дийлгсэн нэлээдгүй эвгүй мөч таарч билээ. Өндөрт гарan хүчил төрөгч дутагдаж мөн тамир тэнхээ барагдаж байхад хөлөө зөөж тавина гэдэг ёстой л амьдралын төлөөх тэмцэл байлаа. Бид нэлээд их цад асах ихтэй олон ууланд авирсан. Ирвэс далайн төвшнөөс дээш 3,000-аас 6,000 метрийн өндөрт хүний хөл тавихад хамгийн хүнд бэрх газар нутагт нутгалдаг. Пүүжигийн гэр бүл ирвэснээс болж их гар цохирол амсжээ. Тэднийх хонь ямаа тэмээ нийлсэн 200 гаруй толгой малыг өсгөн гэр бүлээ тэжээдэг. Уртаа тэмээндээ вакцин төрж байна. Өдөр тутам мал сүргээ хариулж түлээ молоо бэлддэг нь нүүдэлчдийн амьдралын хэвшил билээ. Тэд ирвэс мал сүргрүүн дайрах вэ гэхээс л эмээдэг. Бид пүүжигийн гэрээс уулууд өгсөд ирвэс гарч ирэхийг хүлээхээр шийдлээ. Гэтэл тэдний нэрлэхүү ичимхий занд тэрв эсвэл бидний туулах газрын уудамдч тэрв хийхээс хэлэх маань урдж байлаа. Эхлээд бид ирвэсийн явж болзошгүй гэсэн бүх жимийг шалгасан. Тэгээд хамгийн их итгэл найдвар төрүүлсэн цэг дээр өнгөлн далдалсан майхна босгосон юм. Одоо бид хүлээж ажиглах л үлдлээ. Энэ маань ирвэсийг олж харах цорын ганц арга зам юм. Бүрэнхий болохоор пүүжээ бүх малаа хучдаг.
Тэд малаа хашаанд хурааж зузаан уутаар хучдаг юм байна. Энэ бол чон эсвэл эрвс зэрэг араатнаас мал сүргээ хамгаалах гол арга. Хорвоо ертөнцийг шөнийн харанхуй нөмөрлөө. Эцсийн эцэст цагаан даяанч бидэнд үзэгдлээ. Хөдөлгөөнгүй хэвтхийн хэн хүнгүй тал дээрх нэг том чулуу гэж андуурхаар байна. Хэдий хүсээгүй ч эрвс бидний дуранд өртөхгүй байх боломжоо нэгэн талдсан. Тэр 3-аас 4 настай байгаа байх. Цас долоож цангаагаа тайлна. Өндөр улсын оройгоор хэдэн сар явсан ч яг энэ сайхан боломж тэр бүр олдохгүй байж болох юм. Мөнх цас өндөр буланд нутгалдаг эрвсийг бас цагаан даяанч гэж нэрлэх нь бий. Манай эрвс урт сүлээ унжуулан биднээс яран холлоо. Эрвсийн 1 метр урттай сүүл тэнцвэрээ хадгалахад нь туслахын зэрэгцээ биеийн дулаанаа алдахаас хамгаалдаг. Догрог хар толовтой боловч суунгалсан хүрэн саарал арьс үсэн жилийн 4 улирал нутгалах орчин болон эзэмшлийн газар нутгаас хамааран ялгардаг. Бүх биеийн хотсон зузаан урт арьс үстэй учраас биеийн дулаан алдагдлыг аль болох багасгадаг ажээ. Жижигвтер толгойтой, нарийн урт уян биетэй, харьцангуй богино сарвуутай, урт сүлтэй учраас эрвс эгц өндөр хад хисаа тогтворгүй гадаргуул дээр явхад төгс дасан зогтсон байдаг. Цасны эрвс 10-аас 15 жил амьдардаг. Манай эрвс энэ газарт олон удаа эргэж ирэх нь дамжиггүй. Алтай хадасхтай улс нь махчин шувуудын ангийн нутагт орсон юм. Ёлыг бас олон улсын нэн ховордсон амьтдын жагсаалтанд оруулсан. Ооч сахалтай учраас тэрнийг бас ооч ёл гэж нэрлэдэг. Энэ үүрэндээ дэвсгэр зөөлөн үс цуглуулж байна. Эмэгч нь цавчим эгц ханан хадны илгэнд мод ботны өгөршсөн мөчрөөр үүр засаж өндгөө дарна. Хавар эртний хөвчлэн 2 өндөг гаргаж бараг 2 сар дарж ангаахаа болгон тэж байна. Голдуу эмэгч нь өндгөө дарж эрэгч нь ойройрхон үүрээ эргэн тойрдог. Ахир хүйтэн цаг ирэхээс өмнө эдэж тэжээлээ базаах хэрэгтэй.
Өндөр улсын ан амьтад удаан хүлээсний эцэст сая нэг хавартай золгодог. Хэрэг шаазгааны сүрэг ямааны эсэг олжээ. Гэхдээ тэднийг олзоо идэхээр тэмцэж байхад нь илүү том хүчтэй махчин шувууд ирдэг аж. Махчин шувууд бол байгалыг цэвэрлэгч. Үгсэн амьтдын сэгийг цэвэрлэдэг. Улаан үнэг хожуу ирээд байдлыг холоос ажиглана. Ойртохоос имээсэн үнэг суунгаа шувуудыг харж байна. Махчин шувууд хооллцоод нэлсний дараа л үнэгнүүд дэм дэмэндээ амьтны сэг рүү чиглэлцгээе. Нэлээд хүлээсний эцэст хоол хүнстэй болсондоо хоёр үнэг баяртай байгаа бол хоёр үнэг нэг сэгийг хуваалцна гэдэг тийм ч амар зүйл биш. Тэгсэн ч гэсэн хүчтэй сэгтэй хүчгүй нь хоосон хоцорно. Дээлсэн нь олзоо аюулгүй тайван идж болох газар аваа чинь улаан үнэг шөнө бас ан хийдэг. Гэхдээ тэд өлсөж өгөхгүй тулд өдрийн цагаарч тэжээл ирж хагад хүрдэг. Нүүдэлчин гэр бүлийн эзэн үүр цайхаас өмнө гэрээс гарлаа. Монголын баяр цагаан сар болж байна. Солонгосынх үүнтэй төстэй. Тэд гал түлж, арц хүж уугуулж, галаа дээдлэн өргөл өргөдөг байна. Галаа нар зүү 3 тойрохдоо галд эдэний дээж, цай, сүү өргөж, эрх хонд элбэг дэлбэг инх тунх байлгахыг хүсж залбирдаг юм байна. Монголчууд энэ өдөр эрх жилдээ аз хиймэртэй, ажил үйлс бүтэмжтэй байна хэмээн итгэж эхэд дээдлэн бэлгшээдэг. Галд эдээ ундааны дээжээ өргөж, золгоод цайлсны дараа ирчүүд гэртээ орно. Нар мантахаас өмнө гэр бүлээрээ цуглаад ахмадаасаа эхлээд золгож, аз жаргал сайн сайхныг өрөөж, ширээ дүүрэн зассан эдээ зоогоо хүртдэг. Золгож зоог барьсны дараа айл сахалтын доо очиж зочлон золгохоор мордодог юм. Цагаан сар бол Монголд хавар болсныг илэрхийлсэн шинэ оны эхний өдөр билээ. Жилийн 4 улирал ээлжлэн солигдохыг үлээх салхиарч мэдэж болдог. Өрн дулаан цаг ирэхэд өвөл ичдэг жижиг амьтад ичээнээсээ гардаг. Өвөл хөлдсөн олгорих аажимда хайлан урсан. Хамаг бүхнийг сэргээдэг нь хаврын улирал билээ. Говийн элсэн цөл Алтай хангай бүсийн өмнө зүгт оршдог. Энд ажиллаж буй хүмүүс мөн л тусгай төсөл хэрэгжүүлж байгаа. Тэд Монгол ирвсийг судалж байгаа юм. Монголын болон олон улсын судлаачид нэг баг болж ажлаа 2008 оны 8 сард эхэлсэн. Монголын багийн гишүүн Сүмбэ энэ нутгийг сайн мэднэ.
Тэрээр ирвсийн явж болзошгүй цэгүүдийг тогтоож мэдрэгч камерыг зоолоо. Цасны ирвэс ямар ч амьтны гарч чадахгүй өндөрт амьдардаг болохоор хальсанд буулгах нь л хамгийн бэрх юм. Аргагүй нууцлаг амьтан учраас энэ улсын суурьшигчид тэрнийг тунч ховорхон хардаг ажээ. Тэрч бүхэл улмөр нь олддоггүй гэн. Ганцаардмал амьтан болох гүйм ихтэйг хэсэгхэн зуурал байдаг. Эмэгчин ирвэс 2 жилд ердөө л нэг удаа 2 зулзаг төрөвлөдөг. Нас буй гүйцэтлээ эр гүйм 18 сар, харин эм нь 2 жил ихтэйгээ хамт амьдардаг. Мэдрэгч камер ирвэс байгааг тогтоосон учраас өрх тавилаа. Ирвэсийн амьдралыг судлахын тулд тэднийг барьдаг юм. Ирвэс шүүрлээ энд цадсан байна. Ингэснээр бусад ирвэсэнд дохиод тэмдэг өгсөн байх нь. Өөр нэг нь бас энд цадсан байна. Энэ шинэх нь байна. Энд өрх байрлуулж болохгүй. Яагаад гэвэл энд хад байна. Тэгэхээр бид энэ ханан хадыг дагуулад тэгээд энэ жимээр цуваад явах бах. Энд биш. Тэнд тавьсан дээр баха. Тиймээс шүүрлээ цацаад тийшээ жим дагаад явах бах. Амтан өрхөнд ороод мэдээж хөдөлж таарна. Энийг салгахад төхөөрөмж маань дохиог нь энэ мэдрэгч дохиог бааз руу дамжуулна. 2008 оноос 2012 оны 11 сарын хооронд энэ жимдэр 19 ирвэс барьжээ. Судалгааны баг дохио хүлээж аваад 30 минут дамж ирэхгүй бол ирвэс өөхөх эрсдэлтэй байсан юм. Багийнхан эренгүүтээ дорн нойрсуулах тариа хийж цусны болон ДНК-гийн дээж авдаг. Мөн тэд хүзүүнд нь ирвсийн байршлыг тогтоох хүзүүвчийг зүүдэг. Тэр хүзүүвчээр 5 цаг тутамд ирвсийн байршлын тухай мэдээллийг авдаг. 6 ирвсийг ажиглалтанд авсан юм. 2 жилийн дараа хүзүүвч өөрөө ирвсний хүзүүнээс унана. Ирвсийг хамгаалах сангийн мэрэгжилтнүүд байршил тогтоох хүзүүвчтэй ирвсэнд нэр өгдөг. Энэ ирвсийг ариун гэдэг. Бид цавчим хадасахтаа ууланд 2 тех тэмцэлж байхыг харлаа. Орооны үеэр эрэгчнүүд сүр хүчээ гайхуулан тэмцэлдэж ялсан нь эмэгчнээ авдаг. Аль эсвэл сүргийн тэргүүн болохоор тэмцэлдэнэ. Энэ хоёр эрэгчин сүргээсээ зайдуу сүр хүчээ гайхуулж хэний сүргийн тэргүүн болохоо үзэж байна. Энэ ширүүн тэмцэл аль нэг эрэгчин ядарч туйлдах эсвэл ялагдсанаа хүлээх хүртэл үргэлжлэх аж. Янгрийн сүрэг өөр араатан амьтдын эдэж тэжээл болохгүй тулд асах хаттай уулсын оройгоор нутгалдаг. Гэхдээ тэднийг хаач очсон ямар нэг амьтан анхааралтай ажиглаж л байгаа. Тэр амьтан бол ирвэс. Ирвэс ихэнх тохиолдолд янгар барьж иддэг. Өөрөөс нь жижиг биетэй амьтад ойртож ирэхийн амьсгал даранхүүлэн. Энэ онцгой ирвэс бол бидний найз ариун юм.
Ариун янгрын сүргийн араас элдхэн тэрэ. Энэ удаад ан хийж чадсангүй. Гэхдээ л ангийн олцтой буцах боломж олон байдаг. Маргааш өглөө нь манай улаан үнэг гараад ирсэн шүү. Үнэг орчин тойронд нь юу болж буйг харж байхын тулд огтоос задгай газрыг илүүд үздэг. Энэ нь үнэг заримдаа эрвэстэй учирдаг гэсэн үг. Эрвсийн явсан газрыг үнэрлэн шиншиж бөөгн ажиглахад үнэг эрвс ойрхон байгааг мэдсэн бололтой. Үнэгнээс холгүйхан ариун олзоо идээд тэрнийг анзаарах завгүй байна. Тэр агнсан адууга чирж яваа нь энэ. Цасны эрвэс өөрөөс нь том амьтан байсан ч гэсэн ялгаагүй л барьж иддэг. Тэгсэн ч гэлээ өөртөөгөө адилхан жинтэй олзыг чирж явна гэдэг тийм ч хялбар биш. Ариун олзоо идэх аюулгүй газар хайнга амсхийн явсаар л. Нэгэнт ан хийж олз олсон бол эрвэс олзоо юу ч үлдээлгүй эддэг. Монголд харьцангуй олон эрвэс байдаг. Олон улсын байгаль хамгаалах холбооны тооцоогоор Монголын уул нуруудад 900-аас 1200 эрвэс нутгалдаг байна. Аливаа эрвсийн эзэмшил газар тухайн бүсэд ан ав хэр хүрэлцээтэй байдгаас шалтгаалж ялгарна. Эмэгчнүүдийг бодвол эрэгчнүүд харьцангуй том газрыг эзэмшдэг бөгөөд нэг эрэгчин гол төлөв хоёр эмэгчинтэй байдаг. Эрвсийг судлах нь чухал. Яагаад гэвэл устдаж буй амьтан юм л да. Тэдний талаарх мэдлэггүй бол тэднийг аврах хамгаалахад илүү хүнд бэрх байх болно. Эрвс бол томоохон аратны тоонд багтана. Бид тэднийг аврахгүй бол тэр нутагт амьдардаг ан амьтны харилцан хамаарал үгүй болно. Жишээ нь янгир ямаач амьд үлдэх боломжтой болно. Учир нь бид тэдний амьдрах орчныг аварч хамгаалж байгаа гэсэн үг. Янгир гэх зэрэг уул усанд амьдардаг бүхий л амьтан ургамлыг хамгаалж байгаа хэрэг. Тэгэхээр нэг зүйл амьтан дээр анхаарал хандуулснаар бид бусад бүх амьтдыг хамгаалж байгаа. Тиймээс миний бодлоор энэ л хамгийн үн цэнтэй үйлс болов гэж бодож байна. Хэд хоног дохио өгөхгүй байсан нэг эрвсийг хайж яваад судлаачид чухал нээлт хийсэн. Бэлэн боллоо. Энэ ихц ханан хатан дойртох амаргүй юм л да. Тэдний бодсончлон эхэн дөнгөж төрсөн зулцгаа цээжиндээ наан хэвдэж байна. Судлаачид нэг жилд хэдэн шинэ гүйм олох гэж зүтгэсээр л байгаа. Тэд цуцалтгүй ирж хайсаар л явна. Энэ удаа яадагч байсан сүмбөө төрөөд 2-7 хонсон 2 гүйм олсон.
Маш их төсвөр төвчээр шаардагдсан эрэл байсан юм. Бид урд өмнө хэний ч судалж байгаагүй ханан хадан дундах ирвсийн үрийг оллоо. Энэ бол судалгааны баг байгаль төрөл удаагүй 2 гүймийг олсон анхны тохиолдол билээ. Тэд чихэнд нь бичил тохиол суулгахаас өмнө гүймийн өндөр жим болон бусад тодорхой өгөгдлийг хэмжиж байна. Энэ бүгдийг 10 хүрэхгүй минутанд амжуулна. Тэд дахиад л замд гарлаа. Бидний аян замд олон овоо таарсан. Овоог амирлуулах, дэлгэрүүлэх зэрэг 4 үлийг бэлэгдэн босгодог байна. Солонгосын санаандантай тун төстэй. Байгаль дэлхийн өнгө төрхөө мөн л өөрчилсөөр. Гэнэтэ тэнгэр муухайрч элсэн шуурга дэгдэж ширүүн бороо асгаж өндөр буулаа. Энэ хавар дууссны дохио. Ангасан газар зүүн болж өргөн талд өвс ногооврогжээ. Аль чуулралд амьдрал хэвийн үргэлжилсээр л байна. Хахир хүйтэн өвлийн дурсамжийг бөхөөдөг 100 цаг хичнээн сайхан ч ердөө 2 сар гаруй үргэлжлэх юм да. Малтай тоглох хүүхдүүдийн гин цайлган царайнаас сайхныг харж мэдэрч болно. Зууны амар амгалан чөлөө завтай өдрүүд аажуухан өнгөрсөөр л. Хамгийн өндөр газар хүртэл зууны уур амьсгал мэдрэгдэнэ. Огт нь үүрнээсээ гарч хүнсээ цуглуулад түргэн явдаг. Огтон зэрэг жижиг амьтад дээгүр нисэх махчин шувуудын эдш болох нь их. Огтон ч хүртэл зүгээр зугаацна гэдэг аюултай. Тэд хэдий сонор сэрэмжтэй байсан ч нэгэнт үүрнээсээ гарсан л бол махчин шувуудын урт тумстай сарвнаас молтрохч бэрх. Ингээд нэг охт нь ёлын ангаханы эдэж боллоо. Ангахын насрыг гүйцэж байгаа болохоор эх нь үүрэндээ удаан байдгүй. Одоо бие даах цагч ирж байна да. Намрын салхи салхилсаар л. Нүүдэлчдийн амьдрал салхи шигэ хизээч нэг суурьнд байдгүй билээ. Дахиад л нүүх цаг болжээ. Харцаг хөх тэнгэрт илэн хэлэн нисэж байна.
Тэд ангаа алсаас сайн хардаг учраас дор нь шүүрч аваад дүүлэн нисэх зураа эддэг байна. Уулын хад асахтаа их цавцал, огцом халил дундаж сэтгэл булаам сайхан зүйлсийг харж болно. Голын эргээр ургасан цэцгэс ургамал аргагүй сайхан дэлбэлэн цэцгэлжээ. Жимсний буцсоог богино зуны удиралдаж басч гэж нарны элчийг хангалттай авдаг юм. Даваа самбуугийн гэр бүл зун шиг газар руугаа нүүж явна. Хаваржаанаас харьцангуй дээр бууж байна. Тэднийх эгэлжирийн амьдралтай айл. Гэр орноос өөр гоцхойд гэх юмгүй. Ээж нь уйлж байгаа хүүхдээ бүүвэлж унтуулахаар авсаархан майхан босгоно. Хүүхэд хийхэн дэргэд дорхноо тайтгарна. Гэр барих хамгийн тохиромжтой газрыг сонгож эхлээд хаалгыг урагшаа харуулж байрлуулна. Дараа нь ханаа босгож өнөөр тоонтойгоо холбож бэхлэнэ. Эсхийгэн дивсээд гэрийн бүрээсийг тавьж чанга уйж бэхэлснээр нүүж суух ажил дуусна. Ингээд монголчууд гэрээ барьж амьдрах орчноо 2 цагийн дотор бүрдүүлчихлээ. Тэд өндөр газарт бэлддэг сарлаг ямаага тууж иржээ. Мал сүрэг өндөр уулын тэжээллэг өв сургамлыг эдэн. Энэ бол ишигнүүдэд ач тустай эрүүл цэвэр орчин билээ. Тэгж байтал зун шилгаас холгүй хянганд бид эрвсний бомбыг олж тогтоосон юм. Бомб байна гэдэг нь эрвсний оромж ойрхон гэсэн үг. Эрвс байнга хөдөлж байдаг эдэж тэжээлээ эрэлхийлэн мөн л нүүдлэн амьдардаг. Зуны улирал богинохон ч гэсэн цэцгэс ногоо дэлбэлэн ургах хугацаа байна. Янгрийн сүрэг энэ үр шимтэй үзэгсэлэнт газар бөөгнөржээ. Энэ цаг үед л тэдэнд маш их шим дижэл хэрэгтэй байдаг. Тэд зун дуусахаас өмнө аль болох их хоол хүнс идэх нь чухал. Эргэн тойронд нам тайван байгаа хэдий ч янгрийн сүрэг ямагт сонор сэрэмжтэй байх ёстой. Анхаарал болгоомж алдах төдийд энэ сайхан газар сэг зэмээр дүүрч мэдэх юм. Нэгэнт сайн эдэж хүч тамираа нөхөж авсан юм чинь цааш хөдөлсөн дээр дээ. Энэ махчин шувуу сайн хооллох хүсэлтэй ч гэсэн эргэлзээд байх шиг ээ. Хэрэг олзыг идэж байхад тэрэнд ойртол зүрхлэгчийг үртэн алга.
Өлссөн жигүүртэн айдсаа дарсан бололтой. Гэтэл харвагнууд хошгорох нь эрвс ирсний дохой. Тэр амттай сэгний эзэн эрвс байсан илэрхий боллоо. Махчин шувууд сэгэн дээр найрлсан бол төд удалгүй юу ч үлдэхгүй дээ. Гэхдээ манай эрвс тийм их зүтгэлээр олсон олзоо тэдэнд алдахыг хүссэнгүй. Дээгүүр дүүлэх махчин шувуудыг хөөхөр ухсхийн. Ус ховрхон таардаг айгам халуунд эрвс тэр бүр их хүчин зүтгэл гаргаад байдгүй. Халуун нарны доор тэр үлэмжих ядарсан харагдаж байна. Махчин шувууд дийлэхгүй болохоо мэдээд нисэн одоцгооно. Эцэст нь эрвс ангийн олзтойгоо үлдлээ. Аажуухан доошо хэвтэх нь тэр зүдэрч эцсэн бололтой. Гэхдээ мал сүргээ туусан малчид ирэхэд тэрээр ангийн олзоо орхиод явхоос өөр аргагүй байдалд хүрчээ. Энэ цагаан даяанч буюу бидний эрвсийн хувьд ганцаардмал амьдрал зайлшгүй юм. Нэгдүгээр хэсэг төвсөв. Орчуулсан тэгшээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз уран бүтээлийн 5 дугаар нэгдэл 2013 он. Энэ бол Монгол улс. Хүн төрлөختний түүхэн дэх хамгийн том эзэнт гүрний их нутаг. Монголчууд нүүдэлчин соёл иргэншилтэй. Газар нутгийн хэмжээгээр Монгол улс Азиэд 6 дугаарт ордог. Дэлхийн 5 дахь том цөл болох Монголын говьоос үлэг гүрүүлийн өндөг хамгийн их олдсон билээ. Жилийн 257 хоногт тэнгэрэн цэлмэг байдаг Монгол улсад Аз твийн 2 дахь том цэнгэг уст нуургүй. Монгол улс 2 сая 900 мянган хүн амтай. Хүмүүсийн мэдээлэл авдаг гол хэрэгсэл нь телевиз. Харин тэр хагас зууны тэртээ соёлын энэхүү том хэрэгсэл болох зурагттай анх танилцсан юм. Бидний түүх 1967 онд эхэлсэн. Монгол хүн олимпийн наадмаас анхны медаль